За сайн уу guys. Өнөөдөр хэдүүлээ Roblox дотор байдаг тоглоомуудыг тоглоом тоглоно. Лайк болон subscribe дараарай. Тэгвэл би маш их баярлах байхаа. Маш ёо баярлах байхаа ч гэж баярлая шүү. Юу юм манад бод ийм тэнэг тоглоё. Юу энэ одоо зүгээр Rivals тоглоё. Rivals. Rivals. Би бас ганцхан тоглох. Би ч гэсэн гоё л гайхалтай. Би яс нэг юм авсан. Тэр нь карамбит. Би шалт юм. Ой. Биэчлээ. Хүү. Энд чи арай овоогаар байна уу юу? Тийм учраас би чахгүй. Чаддсан бол намайг өгнө. Ой би нөгөөдгөө аваагүй байж тээ. Одоо ингэж очиход л бол буцаад устар. Ой, хака. Яа, энэ ямар зэвүүн гар вэ? Өөх. Оо, би авчихсан. Дахиад саяны аяга. Оо, аяга аяг. No! Аа бач нүү. Би нэг юм авах байсан. Одоо энийг би авто шүүтер алах ёстой. Нүү. Хаана? Нүү. Уугаад ирчлээ. Йоо, асгууд тийм байл үү дээ. Йоо. Йоо, finally. Аа. Энийг аваад, энийг аваад, энийг аваад, энийг аваад. Ямар гоё вэ? Ямар гоё вэ? Нүү. Нүү. Одоо сулч. Аа! Юу хоёрлцлаа уучлаарай. Нүү, ингэж дуусна гэж яад юм бас. Ялч нэг ч болохгүй болчих л та. Энэ аваагаар юм. Өө. Оо яах вэ? Оо энд ирсэн шүү дээ. Ваа! Одоо хотоо ингэж хожигдохгүй. Хожигдохгүй шүү, хожигдохгүй шүү. Хөө. Өгч болдгүй юм шүү. Нэ. Э хүүтэн. Э тавина. Ямар завхарсан юм бэ? No. No! Харим, харим, харим. Фарт. Оо. Одоо яг одоо нэг юм авчдаг болов. Энийг авчихлаа. Оо. За энэ үрийг бичлэг дууслаа. Таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Баяртай.